За, явцгаа манайхаан Crypto Poaching-ийн шинэ эпизод үүгээр эхэлж байна. Тэгэхээр өнөөдрийн эпизод дээр юу зарлахаар шийдсэн бэ гэхлээр хоёр том мэдээ зарлахаар шийдсэн байгаа. Хамгийн эхнийх нь юу лээ? Хамгийн анхных нь Discord. Аа за, Discord дээр ярьж байна. За, дараагийнх нь болохоор Монголын Тэр Монголын хамгийн анхны shitcoin-ыг. Монголоор дүүрэн shitcoin шүү дээ. Нээрээ тийм те. Нэг shitcoin. А тэгвэл юу юм бэ? 40 shitcoin шүү дээ бүр. Аа, ингэх юм байна. Уучлаарай. Аа, хоосон амлалт амлаагүй. Алт мөнгөөр баталгаажаагүй. Аа, Монголын хамгийн анхны цэвэр shitcoin юм байна. Тэр нь юу андаа тэгж ярихгүй аль байж. Ман чи өөрийгөө жоохон smart яриад тавиад байгаа юм. Өөрийгөө shitcoin гэж дуудахаас айдаггүй. Shitcoin-ыг shitcoin-оор нь хэлдэг. Монголын хамгийн анхны эрэлхэг shitcoin. Poopsicle. Poopsicle цэг. Манай Poopsicle ямар ч өсөлтийг амлаагүй. Хэн нэгэн бидний төлөө залгаж нэг тэрбумаар авъя гэж хэлээгүй. Бас дээрэс нь чамайг ав гэж хэлэхгүй. Харин эсрэгээр нь битгий ав. Poopsicle. Тэгэхээр Poopsicle маань ерөнхийдөө битгий ав гэдээ байхад зөрүүлээд авах байгаа хүмүүс байх юм бол 12 хоногийн дараа launch хийж байгаа. Аа. 12 хоног 0 цаг 53 минут 15 секундын дараа. Oh yeah baby. Тэгэхээр Poopsicle цэг WTF гээд ороод үзээрэй манайхаа. Тэгээ бичлэгийн өнцөг дээр гарч байгаа. А энд гарч байгаа QR code-н дээр та бүхэн камераар уншуулах юм бол орж болно. Дээрэс нь бид нар гайхалтай шинэ update маань юу вэ гэхээр зөндөө удаан хүлээгдэж байсан Premium Discord маань нээгдсэн байгаа. Тэгээ Premium Discord-оор ороод бүртгүүлэх юм бол яахан бэ? Жилээр бүртгүүлээрэй гэж байгаа. Ер нь бол бүтэн жилээр нь эхлээд бид нар subscription авна. Тэгээд бүтэн нэг жил бол нэг сарын төлбөрийг бид нар яг адилхан болгоод тавьсан байгаа. Тэгэхээр нэг сараар төлөөд ямар ч ашиг байхгүй. Тэгэхээр бүтэн нэг жилээр нь төлөөрэй. Тэгээ бүтэн нэг жилээр нь төлсөн улсууд дээр бид нар нэгт Poopsicle өгнө. Хоёр Poopsicle дээр хоёр төрлийн ангилаар бид нар мөнгө босгож байгаа. Эхнийх нь community member-ууд буюу ерөнхийдөө shitlisted болсон улсууд дээр бид нар 500 доллараар Poopsicle худалдаж авах боломжийг олгоно. Дээрэс нь манайд нэг жилээр манай premium channel дээр subscribe хийсэн улсууд дээр 1000 доллараар авах боломжийг өгч байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол манай premium channel руу орснороо хоёр benefit авах нь шүү дээ. Юу авах нь вэ? Яг саяны чиний хэлсэн юм. Энэ яа сонин бач. Poopsicle урамшуулал авна. Тэгээ дээрэс нь чи бараг нүдээрээ сонсд юм шүү. Нэгт урамшуулал авна, хоёрт пүүсгэлийг 1000 доллараар худалдаж авах боломжтой болно. Тэгэхээр энэхүү нэлээн удаан хүлээгдсэн бидний хувьд бас нэлээн ажилласан те чухал ажлууд маань ерөнхийдөө үр жимсээ өгж байна. Тэгэхдээ даанч нөгөөт нь shitcoin те. Тэгээ яг тэ монголоор дүүрэн shitcoin. Уул маань чи айгу гайгүй төсөл гаргая гэж бодож байсан. Тэгсэн чинь юу боллоо? Компани дээр яг ямар яриа боллоо? Үгүй тэгэл Тэгсэн чинь чи оноо ороод ирсэн шүү дээ. Тийм, тэгэл угаасаа shitcoin-ы king гэдгээрээ тэгэл хэдүүлээ ерөөсөө зүгээр shitcoin хийчихвэл яасан те, цэвэр shitcoin хий те. Цаан чи монголчууд те алт мөнгөөр баталгаажаад. Энэ дээр бол нэлээн гадны нөлөө орж ирсэн. Ер нь бол оногийн шийдвэрээр ийм үйлдэл хийж байгаа. Тэгээд би энэ дээр бол ямар ч хариуцлага хүлээхгүй, санхүүгийн зөвлөгөө биш. Би энэ ер нь миний shitcoin биш. Энэ бол оногийн shitcoin. Тэгээд авбал ав, байвал бай. За ер нь тэгээд өөрсдөө л мэдэхгүй те. Аа. Нэг тиймэрхүү л байна да. Тэгээд үүнтэй холбоотойгоор бас яаж авах уу те, юутай холбогдох уу, social хуудасууд дээр яаж дагах уу те, тиймэрхүү асуултууд байх юм бол description дээр ороод social хуудасуудыг дагаарай. Тэгээд цаашдаа энэ 7 хоногтоо ерөнхийдөө бид нар ямар ажил хийж байгаа вэ гэхлээр маркетингийн ажил дээрээ төвлөрөөд тэгээд яаж shitcoin-ыг авах уу, яаж wallet-тай холбох уу, MetaMask-аар яаж авах уу гэсэн зааврын видеонуудыг ерөнхийдөө оруулахаар шийдсэн байгаа. Тэгээд Poopsicle what the fuck тэрний хамгийн доод талд нь get shitlisted гээд button байгаа. Тэр button дээр дараа та бүхэн ерөнхийдөө Google Form гарч ирнэ. Тэгээд тэр Google Form-ыг ашиглаад Poopsicle худалдаж авах эрхээ олж аваарай. Тэгээ өөрсдийнхөө хамгийн гол нь wallet-ийнхаа хаягийг бас манайхаан марталгүй хийх хэрэгтэй байгаа шүү. За тэгээд өнөөдрийн бичлэг таалагдсан гэдэгт найдвартай байна. Дараагийн дугаараар уулзцгаая. За, баярлалаа. <laughs> Наа шилээ аваа. <laughs>